өнөөдрийн минь түргийа. За би газартай холбоотой ялангуяа хөдөө аж ахуйтай хөдөө орон нутгийг явж байхад ард иргэдийн маш их асуудаг, тодруулдаг. Дээрэс нь одоо тухайн ард иргэдэд бас нилээдгүй асуудлыг тарьдаг нь 2-3 асуудлаар бас тодруулъя гэж ингэж бодож байна. Нэгдүгээр нь сумдын зэсийн асуудал ер нь иргэцэн ямар актаар одоо хамгийн сүүлд шийдэгдээд явж байгаа вэ? Энэ бол одоо сум болгон дээр л байдаг асуудал байна. Нэг сум дээр яваад очиход манай одоо гурван үеэрээ байсан газар нутаг нөгөө суманд орцсон гэж ярьдаг. Дараагийн суманд нь яваад очиход бас л яг ийм яриа л ингэ байж идэг. Инээс болоод ард иргэдийн дунд үл ойлголцол за олон хүндрэлүүд бас гарч байгаа. За энэ дээр одоо яг таа бүхэн минь тодорхой одоо бас хэлж өгөөрэй. Хоёрдугаарт нь энэ оны хавар одоо миний ойлгосноор бол агентлагийн зүгээс энэ багийн зэсийн асуудал, багийн зэсийг тодруулах албан бичиг бас аймгийн газрын харилцааны агентлагууд руу бас хүргүгдэж, энэ нь одоо тэгээ сумдууд дээр багийн зэсийг тодорхойлно гэдэг маш их одоо бас зөрчилдөөнийг бий болгосон ийм зүйл бас явсан. За өнгөрсөн хавар одоо Хинтийн аймгийнхаа нутгаар ард иргэдтэй уулзаа явж хахад энэ багийн зэсийн асуудлыг бас нэг тодруулах талаар ярьж байгаа. Тэгэхээр энэ багийн зэсийг одоо ер нь хуучин одоо 1990-ад оноос өмнөх тэр баригад гэж байсан тэр баригадын зэсээр нь тодруулах гээд байна уу? За яг ямар зорилгоор, ямар ач холбогдолтой юм зүйл одоо бас хийгдэж байгаа юм бэ гэдгийг бас нэг асууя. За гуравт нь энэ газар тариалантай холбоотой хянам магадлага хийсэн газрууд дээр л одоо тухайн шатны иргэдийн төлөөлөгчдийн хурал газар тариалан эрхлэх эрхийг нь одоо дуудлага худалдаа олон хэлбэрээр олгодго. Яг өнөөдөр Монгол улсад энэ газар тариалангийн хянам магадлага хийлгэсэн эсвэл талбай байгаа, эсвэл нэргэлтэнд орж байгаа. А мөн одоо малчтын зүгээс бас нэг тодруулаад байгаа нэг асуудал бол энэ өвлжөө аварчан дээр өвлжөөн дээр энэ олон нас ургамал тарьж болох юм уу, болохгүй юм уу гэдэг дээр бас бол янз янзын одоо хөвлөртэй тайлбарлал байгаа гэдэг. Сошиал орчин нэ тэрийг харж яхад тэр аймгийн тэр сумын тэр багийн малчин тэр одоо өөрийнхөө өвлжөөн дээр олон нас ургамал тариалжээ. Өвлжлтийн бэлтгэлээ хангачээ гэж ингэж гараад идэг. А Хинтийн аймгийн зүг хувьд бол энэ бол боломжгүй юм аа. Газрын хувьд зөрчнөө гэдэг ингээд хатуу хоригдсан байх жишээтэй. Тэгэхээр энд ийм одоо гурван үндсэн асуудал дээр бас энэ холбогдох агентлаг яамдынхнаас бас тодорхой асуулт хариулт авъя гэж ингэж бодож байна. За маш тодорхой асуултууд асуулаа. 3 номерын микрофонд нэг үгий. Өөртөө танилцуулаад хариулт яваарай. За, гидрот гишүүний асуултанд хариулъя. Газар зохион байгуулалт геоди зураг зүүн газрын дарга Инх Монлоо байна. За, сумдын хилийн цэсийн маргаантай асуудал ий талаар тодруулж байна. За, ер нь бол одоо Монгол улсын хэмжээнд 1977 оны 75 дугаар зарилгаар ард их хурлын зарилгаар 18 аймаг түүний сумдын хилийн цэсийг бол анх тогтоосон байгаа. Одоо ч гэсэн энэ тогтоолоо үндэслэн явж байгаа. Тэгээд одоо энэ 77 оноос хойш одоо 30 гаруй зарлаг тогтоолууд мөн одоо энэ хилийн цэстэй холбоотойгоор бол өөрчлөгдөж ингэж батлагдсан. За тэгээд сумын хилийн цэс, улсын хилийн цэс, за аймаг сумын хилийн цэс, улсын хилийн цэс, за баг хорооны хилийн цаа гэсэн ийм одоо гурван төрлөөр бол хилтэй холбоотой асуудлыг хуульчилж зохицуулсан байгаа. За энэ дээр бол одоо таны асууж байгаа аймаг нийслэл, сум дүүргийн хилийн цэсийг бол бид хүн Монгол улсын үндсэн хуулийн 58 дугаар зүйлийн 58-ийн 2 дахь хэсэг, за газрын тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-ийн 2 дахь хэсэг, засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 4 дугаар зүйлийн 4-ийн 3, за газар зохион байгуулалт хийх журмын 24 дугаар зүйл гэсэн ийм одоо холбогдох эрхцөөн баримтчүүдийг үндэслэж тогтоож одоо тодтогох ийм одоо ажлуудыг зохион байгуулдаг юм аа. За тэгэхээр бол одоо энэ зарим сумууд дээр бид хүн маргаантай асуудал үүсэнтэй холбоотой ихэнх сумууд дээр 90 орчим хувь нь бол энэ одоо газар зүйн нэр буюу одоо энэ газрын яг тухайн одоо хилийн цэгийг тогтоосон одоо цэг тэмдгүүдийг буруу ойлгосноос болж тэрнийг буруу нэрлэснээс болж өөрөө л одоо ардын их хурлаас тогтоосон улсын их хурлаас тогтоосон хилийн одоо цэсүүдийг иргэд малчит тухайн орон нутгууд одоо буруу ойлгосноос болж энэ одоо асуудал маргаа үүсэж байгаа юм аа. Тэгэхээр энийг бол манай агентлагийн зүгээс холбогдох одоо ажлын хэсэг байгуулад газар дээр нь очиод тухайн аймаг болон зэрэгэлдээ орших аймаг сумынхын төлөөлөлүүдийг оролцуулаад ингээд одоо хооронд нь ойлголцуулж шийдэх ийм асуудлаар бол ажиллаж байгаа. За зарим нэгэн газрууд дээр бол яг улсын хурлын болон ардын хурлын тогтоолтой холбоотой за газрын зурагтай холбоотой энэ төр бол бас тодруулах шийдэх асуудлууд бол байгаа. За манай дээр бол хамгийн одоо
оновчтой зөв шийдэж байгаа бас нэг хөвлөр нь юу гэхээр энэ 77 онд одоо энэ хилийн цэцийг тогтоохдоо 100 мянган масштабтай зураг дээр хилийн цэцийг ойчаа тогтоодсон байна. Тэгэхээр бол одоо 100 мянган зургийн алдаа бол маш өндөр наривчлал багтаа учраас бол энэ дээр харьцангуй яг энэ одоо газар ихэд л тухайн газрын наривчлал бол маш олон метрээр зөрдөг. Тийм учраас бол энэ хилийн цэс нь наан цаанаа орчих юм тохиолдол гардаг. Тийм учраас 25 мянган масштабтай зургийг хийжээж тэн дээр нь бол одоо наривчлал тогтоож байгаа. Тэгэхэд бол маш хурд үнтэй байгаа. Тэгээд Дундгов аймаг дээр бол яг энэ ажлыг бүрэн гүйц хэрэгжүүлээд ингээд бид нар 25 мянган масштаб дээр бүх одоо хилийн цэсүүдийн тодорхойлж тогтоож өгсөн. За бусад аймагуд дээр хийж байгаа. Тэгээд энэ 25 мянган масштабтай зураг маань Монгол улсын хэмжээнд нэг 45% дээр хийгдсэн. 25% та хийгдэж чадаагүй байгаа. Хөрөн мөнгөний бас холбогдолтой ингээ хийгдэж чадаагүй. Тэгэхээр хийгдсэн байгаа нутгууд дээр бол энэ одоо хилийн цэсийг маргааныг шийдэхэд бол маш их амар хялбар байгаа. Өөрөөр хэл 25 мянган зураг дээр 77 оны 100 мянган зургийн хилийг авчиж буулгаад тодруулахаар маш их ойлгомжтой гарч ирж байгаа. За ийм одоо асуудал байгаа. За баг хорооны хилийн цаагийг бол бас одоо үндсэн хуулийн 2 дугаар зүйл заасан заатаар за мөн одоо засаг захиргааны нутаг дэвсгэрийн 1-жийн за 3-ын 4-р заалт гээд баг хоро баг сум сумын хороон дүүргийн засаг захиргааны 1-ж мөн гэсэн энэ бас заалт байгаа. За ингээд газар зохион байгуулалт бас геодезийн зураг зүйн газрын даргын баг хорооны хилийн цаагийг баталгаажуулах аргачлал гэсэн ийм бас баримтж байгаа. Эдгээр одоо заавар журмын дагуу бол тогтоож өөрчлөх, шинжлэх, энэ маргаантай асуудлыг шийдэх ийм За нэг номер нэмж хариулъя. За эдгээр утга гишүүний асуултанд би тодруулж хариулъя. За нэгдүгээрт сая хэлсэн Игмалла дарга хэлсэн дээр тодруулж хэлэхэд багийн хилийн цэс гэж бол байхгүй. Угаасаа багийн бол хилийн цааг байж байгаа. Таны хилдэг тэр орон нутагт хийж байгаа ажил бол багийн нэрийг тодруулах ажлыг улс орон дээр хийж байгаа. Энэ бол засгийн газрын тогтоолтой. Тий, багийн нэрийг тодруулах. Түүнээс хилийн цэс тодруулах асуудал бол биш. Хилийн цэс угаасаа байхгүй. За нэгдүгээр энийг хийгээд бид нар ойрын хугацаанд засгийн газрын уралдаанд оруулахад бэлэн болгож байгаа. Сахуулаад олон асуудал хүндрэл үүсэж байгаа учраас энийг янзлах ажлын хэсэг гараад ажил нь цэгцрээд ойрын хугацаанд танилцуулагдахад бэлэн болж байгаа. За хоёрдугаарт энэ малчит үйлчээ авраачныхоо ойрхон газрыг одоо олон нас дургмал тарих зорилтоор ашиглаж болох уу гэсэн. За ер нь бол тариалангийн манай энэ газрын ерөнхий хуультай зэрэгцээ тариалангийн хууль гэж одоо хууль хүчин төгөлдөр үйлчилж байгаа. Энэ хуулиар бол атар газрыг тариалангийн зорилтоор эзэмших буюу одоо тариалангийн санд эргэлтийн байдлаар ашиглахад заавал засгийн газрын одоо шийдвэр гарч иж орон нутгийн саналууд яваад тэгээ засгийн газрын шийдвэр явж иж ингээд нөгөө газрын нэгдмэл сангийн нэг ангилаас нөгөө ангилаас шилжүүлдэг ийм зохицуулттай. Тэгэхээр яг өнөөдрийн хүчин төгөлдөр үйлчлж байгаа хуулийн хүрээнд бол энэ шийдлэр л явж иж шийднүүхээс биш шууд одоо тариалан тарих одоо төмс хүснээ нөгөө юм уу ийм хувийн хэрэгцээнд газар тариалангийн зорилтоор ашиглах бол боломжгүй байж байгаа. А зүгээр яг уу ер нь энэ хилцүүлгийн явцад гişүүд бас санал хэлж ирсэн өмнөх одоо газрын багц хуулийн төслийн явцад энэ асуудлыг бас хөндөж энэ хүрээнд ярилцаж болохгүй юу гэсэн ийм саналууд гарсан. А өнөөдөр энийг бол яг ажлын хэсэгтээр ярьж иж одоо эцэлэн ярих нөхөөс биш одоо бол өнөөдөр хүчин төгөлдөр үйлчлж байгаа хуулийн хүрээнд бол боломжгүй байгаа ийм зөвсөлт байна. За, батчаргал гişүү асуултаа